2022 оны Монгол Улсын шилдэг 10 татвар төлөгчийн нэгээр Unitel, Univision компаниуд тодорлоо. Unitel компани нь 2006 онд үүсгэн байгуулагдсанаас хойш Монгол орны 21 аймаг бүх суманд цогц үйлчилгээгээ хүргэн ажиллаж, өдгөө Монголын мэдээлэл харилцаа холбооны салбарын тэргүүлэгч групп компани болон үйл ажиллагаагаа тэлжээ. Үүнд өрн холбооны оператор Unitel, Media Entertainment, контент үйлдвэрлэлийн чиглэлээр Univision, Nomadia Pictures компани болон дижитал үйлчилгээний чиглэлээр үйл ажиллагаагаа өргөжүүлж, эх орны хөгжилд хувь нэмрээ оруулсаар байна. Unitel Group нь 2022 онд улсын төсөвт 79 тэрбум төгрөгийн татвар төлж, дотооддоо 87 тэрбум төгрөгийн худалдан авалтыг хийж, 2000 гаруй дотоодын аж ахуйн нэгж, харилцагч байгууллага иргэдээ дэмжин ажилласан байна. 2022 онд бид Монгол улсад хамгийн анхны 5G туршилтын станцуудыг асааж, хүн амын төвлөрөлт цон, алслагдсан суурин багууд, аялал жуулчлалын 200 гаруй байршилд 4G сүлжээгээ шинээр хүргэн 600 орчим бааз станцад өргөтгөл хийсэн бол Univision-ийн гурвалсан үйлчилгээг 30 гаруй сумдад шинээр нэвтрүүлж, дэд бүтэц бүтээн байгуулалтын томоохон ажлуудыг хийж гүйцэтгэжээ. Unitel Group-ийн 17 жилийн бүтээн байгуулалтын үр дүнд Монгол хүн бүрд газар зүйн байршлаас үл хамааран мэдээ мэдээллийг нэгэн ижил хүлээн авч хүргэх, сурч хөгжих, онлайн суурилсан үйлчилгээ авах, бизнес эрхлэх боломжууд нээгдсээр байна. Харилцаа холбооны найдвартай, хүртээмжтэй байдлыг хангахад хувь нэмрээ оруулж буй харилцагч, түнш байгууллагууд, хамтран ажиллагсад ажилчид та бүхэндээ баярлалаа.